Хамтдаа DD шүзээ. Урамшуулт хөтөлбөр эхэллээ. Unitel-ийн дугаартай DD шин хэрэглэгч та хамтдаа үйлчилгээнд бүртгүүлээд DD шин энгийн багцаар сунгаад илүү багцын эрх аваарай. Мөн та DD шин сонголт болон гар утасны төлбөр төлөлтөөс 10% бонус нэгжийг хамтдаа үйлчилгээний дундын дансандаа хуримтлуулж Unitel-ийн болон DD шин үйлчилгээнүүдээс сунган авах боломжтой. Хамтдаа DD шүзээд хуримтлуулж хуваалцъя.